Монгол Улсын ерөнхийлөгч Оюун Эрдэнэ нь Азийн хөгжлийн банкны Зүүн Азийн газрын захирал Тереза Хо тэргүүдэд төлөөлөгчдийг өнөөдөр хүлээн авч уулзлаа. Энэ үеэр дархны замын санхүүжилтийн талаар ярилцсан юм. Монгол Улс Азийн хөгжлийн банктай 30 жил хамтран ажиллаж байна. Олон улсын хөгжлийн түншүүд дотроос Азийн хөгжлийн банк бол манай улсын гол түн шим гэдгийг ерөнхийлөгч уулзалт ихэнх тодтоглоо. Мөн COVID-19 цар тахлын эсрэг хариу арга хэмжээнд Азийн хөгжлийн банк дэмжлэг үзүүлсэнд талархал илэрхийллээ. Засгийн газар шин сэргэлтийн бодлогын хүрээнд экспортын гарцыг нэмэгдүүлэх зорилго бүхий, бомбын шинжил автсан төмөр замын бүтээн байгуулалтын төслүүдийг эрчимжүүлж, энэ онд багтаан ашиглалтанд оруулахар ажиллана. 2022 оны улсын төсөвт төсвийн тодтгол хийж, төрийн хэмнэлтийн тухай анхдагч хуулийг баталж, төсвийн сахилга батыг сайжруулж, чангатгах бодлого барьж байна. Засгийн газар хөгжлийн банкны чанаргүй зээлийн асуудлыг шийдвэрлэх арга хэмжээг хэрэгжүүлсний үр дүнд өнөөдрийн байдлаар 482 тэрбум төгрөгийн эргэн төлөлт хийгдсэн. Одоо хэрэгжүүлж байгаа макро эдийн засгийн бодлогын үр дүнд эерэг хүлээлттэй байгаагаа ерөнхий сайд тэмдэглэж байна. Улаанбаатар дархан чиглэлийн бүтээн байгуулалтын ажлын санхүүжилтийг хэрэгжилтэд онцгой анхаарал хандуулах бүтээн байгуулалтын хугацаанд нь ашиглалтанд оруулахын төлөө талууд хамтарч ажиллахаар ярилцлаа.